За сайн байцгаана уу. Манай гал махбодтой хон Арслан номын ордныхны манай одоо 6 дугаар сарын ерөнхий төлөв гэсэн урилга эхэлж байна. За ингээд манай гал махбодтой улс 6 дугаар сард одоо гялалцсан сайхан амжилттай байх нэ л гэж харагдаж байна. За энэ ажил төрөл дээр бол одоо та ямар нэг одоо энд энэ карт гарсан байгаа л да. Ямар нэг чухал албан тушаалд очих гэж байгаа юм шиг харагдаж байна. Тиймээд эсвэл одоо байгаа албан тушаалаасаа ахнаа гэж ойлгоорой. За энэ өндөр албан тушаал одоо танд одоо маш их ажил авчирна. It's very hard work. Тэгэхээр зэрэг маш их ажиллах хэрэгтэй болох нь мөн одоо нэр хүнд өссөн гэсэн ийм мэдээтэй байна тийм ээ. За энэ дээр одоо бас эдийн засгийн байдал дээр одоо бас жоохон хэмнэлттэй байгаарай тийм ээ. Яагаад гэх юм бол одоо Five of Pentacles гарсан байж байгаа. Хэрв та одоо хит их хүрлэгэн байх юм бол одоо эдийн засгийн хямралт төрнөөч гэдэг юм эсвэл мөнгө төгрөгний одоо дараа хэрэг гарах ийм магадлал өндөртэй юм аа. Ялангуяа хүүхдүүдэд гэдэг юм уу, хүүхдүүдэд зориулж гэдэг юм уу. За энэ дээр одоо ер нь бол яг энэ эдийн засгийн байдал ерөнхийдөө ийм байгаа нь одоо төр зуурих юм аа. Нэгэнт одоо ажлын албан тушаал ахаад ингэсэн бол энэ дээр одоо эдийн засгийн одоо доктортой байдал буюу одоо эдийн засаг нэлээд ахиж дэвшсэн одоо ийм байдал харагдаж байна. За манай гал махбодтой улсууд бол одоо энэ дээр би нэг хэдэн чухал юм ярих гэж байна л да. За энэ дээр одоо би мөн одоо ийм их чухал үйл явдлуудтай нэгдүгээрт нь одоо ажил төрлийн ийм ахиц дэвшил ийм байна. За хоёрдугаарт нь одоо хувийн амьдрал. За энэ 6 дугаар сард одоо манай гал махбодтой улсуудад одоо маш чухал үйл явдлуудын нэг нь одоо хувийн амьдралд байна. За энэ дээр нэг нь одоо дуусаж нөгөө нь эхэлж байгаа юм шиг. Тэгэхээр энэ дээр одоо урд нь харьцаатай байсан хүнтэйгээ одоо харьцаа нэлээд одоо токсик болж эхэлсэн байгаа харагдаж байна л да. Тэгэхээр энэ токсик гэдэг юмд одоо маш олон зүйл багтдаг тий. За тэрийг нуушаад яг ер нь бол энэ харьцааг дуусгаад одоо дараагийн харьцаа эхэлж байгаа юм шиг. Энэ дээр ялангуяа шинэ хүн. За энэ шинэ хүн бол одоо та энэ 6 дугаар сард эхэлсэн энэ харьцаа бол яванда одоо гэрлэлт болох магадлалтай юм аа. Тийм ээ. Та нэгэнт эхлүүлт энэ дээр одоо ирээдүйд энэ two of wands mail гарсан байгаа. Ингээд ямар ч байсан та одоо энэ шинэ харьцааг эхлүүлсэн байгаа харагдаж байна. Тэгээ энэ шинэ хүнтэй. Тэгэхээр зэрэг энэ хүнтэй суух уу яах уу гэдэг нь одоо таны шийдвэр юм аа. Нөхөртөө их нэртэй болёо гэж байгаа бол одоо энд ер нь бол ирээдүйд ийм шийдвэр гаргах хэрэгтэй болох нэ гэж ойлгоорой. За мөн энэ дээр одоо ингээд шинэхэн танилцсан хосууд бас аялсан, зугаалсан, бие бинийгээ таньсан, мэдсэн ийм харагдаж байна. За би энэ дээр одоо юу хэлэх гэж байна гэхээр манай гал махбодтой улсууд яг энэ хэдийгээр энэ шинэ хүнтэй танилцах гэдэг нь л энэ дээр new love гарсан байж байна. Тэгэхээр энэ шинэ хүн одоо нэлийн бас өндөр албан тушаалтай амьдрал нь нэлээд тогтчихсон. Гэхдээ энэ гэр бүлээсээ одоо салсан юм ямар ч байсан урд нь амьдралтай байсан байна гэж ойлгоцоо юу. За энэ хүнтэй бол одоо доктортой харьцаа тогтоох
ирээдүйд одоо гэрлэх юм суурь тавигдахсаар байна л гэж ойлгож байна. Тэгэхээр энэ хүнийг одоо энэ хүнтэй одоо энэ proceed with caution гэсэн байж байгаа. Ялангуяа одоо энэ харьцаан дээр харагдаж байна л да. Тэгэхээр урд нь ийм токсик харьцаанаас гарч ирээд ийм харьцаанд орж байгаа одоо шинэ ийм харьцаанд орж байгаа бол одоо урдынхтайгаа зүүрлэх одоо токсик харьцаагаа одоо үргэлжлүүлэх ийм магадлалтай харагдаад байна шүү. Тэгэхээр энэ дээр одоо таныг одоо бас тийм байдлаасаа жоохон гарах тийм ээ хуучинтайгаа зурлахгүй байх тал дээр анхаараарай. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь гэх юм бол одоо энэ дээр та ийм өндөр албан тушаал дээр очиж байгаатай одоо холбогдуулан одоо таныг бас маш болгоомжтой хөдлөөр ярьсан хэлсэн одоо юу гэдгийг ийм зүйлс дээр анхааралтай байгаарай гэсэн ийм мессеж байж байна. Тэгэхээр энэ дээр одоо бас өшөөс хэлсэн юм нь болохоор зэрэг forgive. Тэгэхээр зэрэг уучлах, өршөөх одоо энэ дээр хэлсэн байна л да. Freedom comes from яг одоо эрх чөлөө гэдэг эсвэл бол одоо өөрийгөө чөлөөлнө гэдэг чинь уучлахаас өршөөхөөс эхэлнэ. Өөрийгөө уучлах, тэр хүнийг уучлах, явуулах энэ дээр бүр move on гэсэн байж байгаа. Тэгэхээр энэ хаалгыг хаагаад одоо шинэ харьцаанд одоо жоохон итгүүлэх юм бол энэ харьцаа бол ирээдүйд одоо сайхан гэрлэлт болох энэ одоо танаас шалтгаална. Тэгэхээр энэ дээр одоо таныг одоо маш ийм чухал үйл явдлууд болох гэж байна. Энэ дээр сайхан болгоомжтой сайхан хандаарай гэсэн ийм байж байна. Мөн одоо та маш хурдан жирэмслэх магадлалтай байна шүү. За ингээ өөр хүүхдтэй болох нэ гэж ойлгоорой. За мөн одоо за иймэрхүү байна. За би энэ дээр одоо бас өшөө нэг анхааруулж хэлэх ёстой юм юу вэ гэхээр зэрэг энэ одоо хуучин харьцаатай байгаа хүн одоо эргэж буцах таныг одоо юу гэдгийг толгойг эргүүлэх тийм ээ иймэрхүү алхмууд харагдаж байна л да. Тэгэхээр энэ дээр таныг одоо маш одоо болгоомжтой тийм ээ бас урагшлах, ардаа орхих, уучлах, миний одоо түрүүний одоо сая ярьсан энэ одоо аргуудыг одоо ашиглаж өөрийгөө одоо сайхан эдгэх, шинжлэх тийм ээ шинэ харьцаанд анхаарал тавих, хуучнаасаа салах гэдэг юм уу. Иймэрхүү одоо арга хэмжээнүүдийг аваарай гэсэн юм байж шүү. За энэ дээр одоо spiritual love гэж байгаа. Тэгэхээр би энэ шинэ харьцааг бол одоо зүгээр энгийн нэг хайр биш. Энэ бол одоо бас нэг насных байж магадгүй юм аа. Нэг насных юм аа ч гэдэг юм уу. Энэ дээр you will receiving gift гэсэн байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ одоо хайр гэдэг юм уу энэ хүн одоо бас бурхнаас өгсөн бэлэг юм аа. Эсвэл бол одоо сайхан одоо хань ижил болох хүн юм аа ч гэдэг юм уу. Олон бүтлгүүтлийн дараа ирсэн одоо сайхан бэлэг юм аа ч гэдэг юм уу. Ингэж хүлээж аваарай гэсэн ийм мессежнүүд байна шүү. За мөн одоо энэ дээр одоо бас энэ токсик харьцаатай хүнийг одоо энэ дээр одоо их дандаа ийм драма тийм ээ энэ хэл нам хэрүүл тэмцлээс одоо залхсан байдал харагдаж байна. За энэ дээр одоо хэлсэн энэ картнуудыг одоо ингээ үзүүлчихье л да та нарт. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо энэ харьцаанд одоо та одоо ер нь нэг их эргэлзээд байхын хэрэггүй одоо энэ дээр бүр траш зүйл хаях хэрэгтэй. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь та burning evidence гэсэн байж байгаа л да. Тэгэхээр би энийг юу гэж ойлгож байна гэхээр зэрэг сайхан clean sheet тийм ээ зөв сайхан цэвэр
өөрийгөө сайхан цэвэрлэж тийм ээ сайхан шинээр гоё ийм эхлүүлээрээ энэ харьцааг тийм ээ энэ их чухал амьдралд чинь их чухал үр гүйцэтгэх юм шүү гэж ингэж хэлсэн байна. Тэгэхээр энийг одоо бас маш сайн анхаарч үзээрэй. За энэ дээр одоо за тэгээд би миний хэлсэнчлэн энэ хүн одоо ямар нэг одоо тийм таны амьдралд одоо маш их өөрчлөлтийг авчирхаар харагдаж байна л та. Амьдралын одоо чанарыг чинь сайжруулсан байгаа юм шиг. Тэгэхээр ийм сайхан харьцааг одоо маш болгоомжтой авч яваарай гэсэн юм. Нэг нь ирээд нэг нь явж байгаа юм шиг ийм харагдаж байна. Тэгэхээр одоо та бүхэн одоо энэ харьцааг эсвэл энэ алийг сонгож яхаа одоо ингээд шийднүүдтэй тийм ээ сонголт бол үргэлж таних байдаг. За энэ дээр одоо өшөө бас нэг анхааруулж хэлэх хэрэгтэй юм юу гэхээр амьдралд яг юм сайн сайхан зүйлс ирж байна л та. Одоо танд жишээлх юм бол одоо сайхан ажил, төрөл, альбом, тушаал, сайн хань ижил юу гэдгийг. За энэ бүгдийг одоо ингээд сайхан битүү байлгаж байгаа болж бүтсэн хойно хүнд яриараа одоо болж бүтээгүй дөнгөж сайхан ингээд болох гэж байгаа юмыг ерөөсөө ингээд задлж ярьснаар одоо байдал олон хүний одоо хил ам орох тийм ээ олон хүний нүд орох цагаан хар хил ам тусах тийм ээ ийм магадлал өндөртэй байдаг шүү. За ингээд та бүхэндээ одоо 6 дугаар сард нь одоо энэ жилд амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөө та бүхэн илүү ихийг мэдхийг хүсэх юм бол одоо миний Facebook пэйж болох Монгол Стар тайротоор орж одоо мэдээлэл аваарай. За мөн та бүхэндээ одоо их хүрсэн баярын мэндийг хүргье. За ингээд баярлалаа баяртай.